За 19 нэрэг хордуулсан асуудлаас үүссэн фенобарбитал имийн үйлдвэрлэлийг зогсоож худалдаанаас татаад байсан. За харин энэ имийг дахин үйлдвэрлэж эхэлсэн энэ 7 хоногоос эхлэн худалдаанд гаргасан бах юм. За имийг үйлдвэрлэгч компани эрүүл мэндийн яамны зөвлөмжөөр эхлээд эмнэлгүүдийг бүрэн хангасны дараа ийхүү зах зээл гаргасан гэсэн тайлбарыг манайд бүршид өгсөн байна. Тархины даралттай төрснээрээ тусгаалan олгодог фенобарбиталиныг өнгөрсөн оны 8 дугаар сараас зах зээл дээрээс татаж үйлдвэрлэлийг зогсоогоод байсан юм а. Учир нь энэ имийн гэрчилгээг эрүүл мэндийн яамны хүний имийн зөвлөлөөс баталгаажуулаад байжээ. Тиймээс имийг худалдаанаас татаж дахин нэрад болон том хүнд зориулсан тунгаар ялгууртай үйлдвэрлэх шийдвэрийг гаргасан юм а. Гэтэл имийн гэрчилгээг олгох, имийг үйлдвэрлэж эхлэх, за эмнэлгүүдэд нийлүүлж зах зээлд тараах ажлуудад тодорхой хугацаа зарцуулагджээ. За энэ нь бүтэн 4 сарын турш имийн хангалт зах зээлд тасрах нөхцөлийг бүрдүүлсэн байна. Энэ юм маань том хүн болон хүүхдээр болсон нөгөө хэлбэрээр байхдаа ерөөхдөө хүн харахад ялгагдхааргүй яг нэг төрлийн нэг загвартай нэг маягтай нэг өнгөтэй гэр байсныг шинээр нь бүртгүүлэхдээ том үнийх болон хүүхдийнхаар нь ангилаад хоёр өөр өнгөтэйгөр мөн загварын нас өөрчлөөд ийм шинэ маягаар бүртгүүлж ингэж гэрчилгээ авсан байгаа. За тэгээд яг энэ буймийг одоо имийн үйлдвэр компани бол Монголын бүртгэлд бүртгүүлсэн. Тэгэхээр имийн үйлдвэр компани маань өөрөө яг нь бүртгүүлсэн загварынхаа дагуу бүртгүүлсэн сэр дугаараараа маягт яг энэ хэлбрээрээ бол үйлдвэрлэнэ. Харин имийн үйлдвэрлэгч компанид эрүүл мэндийн яамнаас фенобарбитал имийг эхлээд эмнэлгүүдийн хэрэгцээг хангаж байж дараа нь зах зээл дээр нийлүүлгэсэн шаардлагыг тавьжээ. Ингээд 11 сард үйлдвэрлэх эрх авсан компани 12 дугаар сарын дунд үеэс эмнэлгүүдэд имээ тарааж эхэлсэн байна. За эхнэлсэн эрүүл мэндийн үндэсний төвдлөг ихэд өнгөрсөн 8 дугаар сараас хойш тус имийг эмчилгээндээ хэрэглээгүй байж байгаад 12 дугаар сарын 15-наас хангалттар ирж эмчилгээндээ хэрэглэх болсон байна. Харин үйлдвэрлэгч компани яамнаас өгсөн зөвлөмжийн дагуу эмчилгээдээ хангаж дуусаад энэ 7 хоногоос эхлэн зах зээлд нийлүүлжээ. За фенобарбитал гэх энэхүү имийг за өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд нэг л компани үйлдвэрлэн гаргаж байгаа юм байна. За энэхүү имийг үйлдвэрлэхдээ за яг хүүхдийн дозор уу 5 мг-аар нь үйлдвэрлэж гаргаж байгаа юм байна. За мөн одоо энэхүү имийн зах зээл дээр буюу за зах зээл дээр Монс компани болон за Эминтес компанид одоо гэрээгээр худалдаалагдж байгаа гэсэн энэ тайлбарыг өгч байгаа. За мөн одоо эмнэлгүүдэд хангалттай хэмжээгээр хүргэлцээ гэсэн тайлбарыг өгч байгаа юм аа. Одоо энэ юм зөвхөн үзэж таны харж байгаачлан ийм савлгаатай зах зээл дээр л нийлүүлэгдэж байгаа маа. Хэрв үүнээс өөр савлгаатай имийг аль нэг им ханган нийлүүлэх байгууллага болоод эмнэлгээр худалдаалж байвал за тэр нь Монгол улсын имийн бүртгэлд бүртгэгдээгүй хуурамч им болохыг албаныхан анхааруулж байгаа маа. Учир нь зарим нэг имийн сангуудаар цаасанд боолон ямар нэгэн хаяг шошиггүй имийг фенобарбитал гэж худалдаалж байгааг үйлдвэрлэгч тал бидэнд мэдгэцсэн. Мөн имийг зөвхөн нэрад зориулсан 5 мг-аар үйлдвэрлэж байгаа болохоор эмч мэрэгжилтнүүд энийн жор бичгтээ за үүндэлж анхаарах шаардлагатай онцолж байгаамаа.